Тэгэхээр аз жаргал гэдгийг хүүхдүүд бол хамгийн энгийнээр аав ээжтэйгээ байх, ам бүлээрээ байх, тогтож наадах, хүсэж мөрөөдсөн зүйлс нь биелж байхыг л одоо өөрөө би ах аз жаргалтай хүүхд гэж хүүхдүүд мэн төсөөлдөг. А ер нь хүүхэд хаана аз жаргалтай байдг юм бэ гэдгийг одоо мэрэгжлийн хүмүүс хүүхдийн байгууллагын хувьд авч үзэх юм бол хүүхэд гэр бүлдээ л аз жаргалтай байдаг гэж. Тэгвэл ямар гэр бүлд илүү аз жаргалтай байдг юм бэ гэдээ ярихаар халуун дулаан одоо харилцаатай хүүхдийнхээ үгийг сонсдог, хүүхдийнхээ юу хүсэж мөрөөдөж байгааг одоо илэн далангуй ярилцаж, тэр хүүхдийн хүсэж мөрөөдж байгаа зүйлсийг нь хэрхэн яаж биелүүлэх тал дээр хамтарч ярилцдаг, зөвлөдөг. Хүүхдэдээ одоо ямар нэгэн буруу үйл хийхэд тэрийг нь бол маш одоо эерэг аргаар зөвлөх, сургамжлах. За мөн хамгийн гол асуудал бол хүүхдээ гэр бүлийн одоо эерэг дулаан харилцаа үлгэр жишээгээр одоо тэр гэр бүлийнх үлгэр дуурайг үзүүлэх, энэ бүхэн байна хүүхдэд аятай тухтай байх юм боломжийг бүрдүүлдэг. Энийг ерөнхий цаадлаас нь одоо авч үзэх юм бол бид нэр гэр бүлд аз жаргалтай байдлыг бий болгох гэдэг асуудлаар их анхаарах хэрэгтэй болдог. Энэ нэгдүгээр тул аав ээжийн харилцаа эерэг зөүлэн байх тухай асуудал байдаг. Хоёрдугаар орон гэр нь тавтай тухтай энэ байх асуудлыг бас чухалчилж үздэг. За гуравдугаар хүүхдийн өөрийнх нь одоо хүсэж мөрөөдөж байгаа тэр бүх зүйлсийг одоо сонсдог, тэрийг нь дэмждэг ийм одоо илгэмсэг уур амьсгал байх асуудал. Энэ бүхэн бол хүүхэд гэр бүлдээ аз жаргалтай байх, гэр бүлийнхээ аз жаргалыг мэдрэх ийм боломжийг олгодог л гэж ингэж хэлж болох юм л да.